За мөн газрын тоолгууд хийгдсэн. Та бүхэн бүгд л мэдчихэж байгаа. Тэгэхээр нийт одоо ерөнхий боловсролын сургуулийн одоо 70 орчим говь спортын одоо нэг гадуур байсан сургуулиудын газрыг алдагдсан. Өнгөрсөн 30 жил газар нь алдагдсан. Ийм арамсалтай дүн гарсан. За одоо бид нар ер нь газраа жолоочийнхаа нэр дээр, газраа эхнэрийнхаа нэр дээр шилжүүлсэн ийм сургуулийн удирдлагуудыг бас шүүх хяналтын байгууллага ажилтаа тэмцэх газарт өгч одоо шалгуулах ажлуудыг бас эхлүүлж байгаа. За сая Монгол Улсын Их Хурлд одоо өргөн баригдсан газрын тухай хууль дээр одоо зохицуулт хийж, ерөөсөө төрийн өмчийн сургууль цэцэрлэгүүдийн газрын харилцааг сургуулийн тэр тухайн цэцэрлэг сургууль, төрийн өмч ихтэй сургуулиудын захирлууд ямар нэгэн газартай холбоотой харилцаатай холбоотой ийм шийдвэр гаргах асуудлыг хуулиар оргилсан. За ингээд үндсэндээ Монгол улсад байгаа бүх ерөнхий боловсролын сургууль, сургуулийн өмнөх боловсрол, мэрэгжлийн боловсрол, ихтэй сургуулиудын газрын тооллого, мөн шинжилгээ ухааны бүрэлдэхүүнүүдийн газрын тооллого гэдэг кадастрын одоо зураг, кадастрын төр юмнуудыг хүрээл юмнуудыг бүтэн эцэлж ингэж тогтоож байгаа. Энийг баталгаажуулж байгаа. Тийм учраас цаашдаа хичээлийн одоо юуны цэцэрлэгийн эрхлэгч, сургуулийн захирал, одоо эмсэд коллежийн захирал, ихтэй сургуулиудын захирал газрын харилцаатай холбоотой нэг шийдвэрүүдийг гаргахгүй. Энэ тогтолцоонд бас шилжиж байгаа гэдэг бас онцлог хэлийг гэж бодож байна.